амьтан болно. Өнөөдөр эзэн Есүс амьсан баярын өдөр. Есүс Христийн амьдрал бол Христийн итгэл, Христ итгэл хамгийн чухал түгэн үйл явдал мөн. Учир нь Христ амьдлуулагдаагүй бол та бидний үгийн тунхаглал, та бидний итгэлийн амьдрал бүгд утгагүй, хоосон болох байсан. Нэг үгээр бол Есүсийн бүх зүйл загмаа цогтлогдсоноор дуусах байлаа. Гэвч эзэн Есүс бичлэн давуу амьдсан. Халелуя! Үнэхээр Есүс бол Бухны хүү мөн бөгөөд түүнд итгэснээр мөн хантай болох юм. Бид яаж хэрхэн мөн хантай болох вэ? Зөвхөн Есүст итгэснээр аврагдах болно. Христ итгэл амьдрал итгэлийн хамгийн чухал байр суурь эцэлдэг. Тэгвэл бид яагаад итгэх ёстой вэ? Ром Библийн 19-р зүйл хэрв та Есүсийг эзэн гэж амаараа бүлийн зөвшөөрч Бурхан түүнийг үхэстээс амьдуулсан гэдэг зүрхэндээ итгэл аврагдах болно гэв. Аврал гэж үгүй. Ямар нэг гал түмэр, үер усны аюул, өвчин зовлон, дайн дажингаас аврагдахыг аврал гэхгүй. Харин жинхэнэ аврал бол гэмийн үйл, хилэнцээс аврагдахыг хэлдэг. Мөн эцсийн шүүдтэй мөнхийн шилгэлээс аврагдаж, виважинд орохыг аврал гэж Одоогоос 2020 орчим жилийн өмнө Хуучин гэрээний Исая номын 9-р бүлэг зөвнөгдсөн. Учир нь бидний төлөө хөргөн төрж, бидэнд хүү өгөгдсөн аж, засаглал түүний бүрэндээр байж, түүний нэрийг гайхамшиг зүйлдэгч, хүчит бурхан, мөнхийн эцэг, инхийн жон гэж дуудна гэсэн эртний зөвлөл зөвнөл билгэдэв. Тэрийг харанхуй ба бүхний зүудэр суугсдын дээр гэрэл болж, Гинтэй дэлхийд дижилийн дэвшин мархин ирсэн. Түүн гин нүглийн ямар ч сүрдэр байгаагүй. Тэрээр Баптизм бүтээгч Йоханнос ч илүү агуу нэгэн байлаа. Тэр бол бүх хаадын хаан, эзний эзэн. Тэнгэр ба газар дээр хам гүмсийг бүтээгч төгсөвчд Бурхны сорийн ганц хүү Есүс гэдэг. Амьдралынхаа туршид бүх хүмүүс Тэнгэрийн хаанчлалын сайн мэдээг цаг нар бүрт тунхаглаж, цохрыг хараа оруулан, суунгыг алхуулж, уян өвчтөнд цэвэршүүлж, дүлийг сонцгодоо болгон, үгсүг үгийг амилуулж байсан удаатай. Мөн усыг дас болгож, ердөө 5 арван талах 2 засаар 50,000 хүнийг хооллуулсан удаатай. Түүнд далайн догшиж хуурагч захирагдсан. Тэр бүх хүн төрлөлтийг хэмжээсгүй хайраар Ямар ч болцол тавихгүйгээр хайрлав. Түүний нэрийг Есүс Христ гэдэг. Тэрээр бүх ард түмний дунд хамгийн дээд нэгэн хосоно хэмээн алдаршсан. Гэвч түүний юудэчүүд хэлсээр буруутгав. Зөвлөлийн өмнө шүүж Ромын засаг захиргаанд тушаан 70 кг-ийн хүнд модн загалмаад гэмт хэрэгтнүүдийн хамт цогтлсон билээ. Харин үгээр Есүсийн амьдрал дуусаад байна. Амьд ахуйдаа хилж айлдж байсныхаа дагуу 3 хоногийн дараа буюу өнөөдөр Есүс Христ үхснээс амьджээ. Есүс жири хүмүүст гайхамшигт үннийг дамжуулах гэж Бурханаас ариун сүнсийг хүлээн авсан онцгой нэгэн. Бурхан түүнд бүх орчлонг захирах эрх мэдэл өгсөн. Тийм учраас Бид бүх улс үндэсний илгүй Есүс итгүүлж түүний хоноос дагуулах хэрэгтэй. Есүс хоригдлуудад эрх чөлөөний тухай ойлгуулж, хүн төрөлхтнийг дардлаас чөлөөлж, аврах цаг ирсний тунхаглалаар ирсэн гэдэг итгэцгээе. Бид өнөөдөр хэдийгээр хүнд дарамт өгч, зовлон дунд амьдарч байгаа хэдий ч Есүс бол хүний амьдралын цорын ганц зам, үнэн, амь болохын ухаарц. Одоо тэгвэл бид юу хийх ёстой вэ? Йохан хэлэхдээ Бурхны хүү Есүс итгэхэрэг юм. Есүс итгэн гэдэг нь Есүсийн загламад ир үхэл болон амьдралтанд итгэн гэсэн утгатай. Тэгвэл үхэл ба амьдралтанд итгэх нь бидэнд ямар ач холбогдолтой юм? Есүсийн үхлээс амьдсан үйл явдал нь
хүн төрлөлтөнд шин төгөө нээсэн. Нэг үгээр Есүсийн амьдралд дэлхий өөрчлөсөн. Энэ хүн Есүсийн амьдрал нь үлгэр төдий зүйл биш. Ялангуяа ариун Библи номны шин гэрэний сайн мэдээний дөрвөн ном болох Матай, Марк, Луг, Йохан гэдгүүдээс Есүсийн амьсан батлсан дүгнэл баримтуудыг тодорхой харж болно. Тиймээ Есүс Христийн амьсгалд хүний гинт амьдрал болон дэлхийн түүхийг өөрчлөх хүч чадал байгаа. Хамгийн түрүүнд Есүсийн амьдралд дагалдагчдыг харин сүнсээр дамжуулан өөрчилж өгсөн. Тэд Есүсийн Ромын засаг захиргаанд шүүгдэн залмаад цовдлогдох үед айдас баригдаад хаалгад хүрчээ гэртээ сууж байв. Симон болон зарим шавь нар итгэлийг орхиж буцаад энд хэрүү яваад Галил нуурын засагчлаад сууж байлаа. Гэвч амьдсан Есүс тэдэнтэй дахин уулзнаар тэдний дэлхийн хязгаар бүртэл сайн мэдээг дамжуулдаг зоригтой ариун сүнсээ дүүрэн хүмүүсээ өөрчилж өгсөн билээ. Үнэхээр Петр, Йохан болон бусад дагалдагчид манай ерний 1-р зууны гэрэлтүүлсэн агуу их амьдралаа амьдарсан хүмүүс юм. Есүсийн амьдралд тэдний бүхлээс айхгүй сайн мэдээг түгхэлдэг хүмүүс болгосон. Үнэхээр Есүсийн хэлсэнчлэн дагалдагчид үүс Библиэд үзвэл Есүсээс илүү гайхамшигтай ариун сүнсний ажлуудыг хийсэн. Тэд нар Назарын Есүсийн нэрээр чөтгөрүүдийг зайлуулж, шин хилээр ярин холт могоог барьж, өвчтөн хүмүүстээ гар тавин эдгэн өрч байлаа. Илч Петр бүр 1,000 хүнийгч гинжүүлж, тэдэнд ариун сүнсний баптизмыг хүртээж байв. Удаахан Илч Паулын амьдрал хилээ. Юу түүнийг чуулганыг хавчигч нэгнээс чуулганы илч болтол өөрчлөсөн байж болох юм. Үлс номын 9-р бүлгийн хүзүүд Дамаск явах цаанд амьсан Иесус түүнд хурц гэрлээр үдгэснээс болсон юм. Тэрээр хожим хэлэхдээ 1-р Коринт 15-ын 8-9-р зүйлийг үзье. Бүгдийн эцэс дутуу төрсөн мэд надад ч тэр бас үдгэрсэн билээ. Учир нь билч нараас хамгийн өчүүгн нь бөгөөд Бурхны чуулганыг хавчигч байсан тул илч гэж нэрлэгдэх зогсгүй юм. Харин Бурхны нэгүүлсээр би одоогийн бий болсон. Түүний надад үзүүлсэн нэгүүлсэл хоосон байгаагүй. Харин ч би тэд бүгдээс илүү зүтж зүтгэсэн юм. Гэхдээ би биш, харин надтай хамт байдаг Бурхны нэгүүлсэл билээ. Есүсийн амьлханд итгэхэд бас нэг чухал хүчин зүйл нь хоосон болшин. Хэрэв Христ амьлаагүй бол түүний биен хаан байх вэ? Дагалдагчид болон бусад хүмүүс түүний оршуулгдсан булшин харсан. Тэд булшиг эргэж хай ирэхэд Есүсийн бие тэнд байсангүй. Тэнгэр илчүүд тэр хайлтныхаа дагуу үхлээс амьлчаа байна гэж тунхагласан. 1-р Коринт 15-р бүлэгт Илч Паул Христийн амьлтанд итгэж ойлгох нь яагаад тийм ач холбогдолтой болохыг тайлбарсан байдаг. Дахин амьлтанд дараах шалтгаануудын улмаас маш чухал зүйл юм. 1-р хэрэв Христ үхлээс амьлаагүй бол итгэгчид ч бас амьлахгүй байв. 2-р хэрэв Христ үхлээс амьлаагүй бол гэр бүлийн төлөө түүний тахил хангалтгүй болох байсан. Есүсийн үхлийг Бурхан хүлээн авч гэр бүлийн төлөөх цаатал биелсэн болохыг Есүсийн дахин амьдрал баталгааж болдог. Нэг үгээр Есүс үхлээс дахин амьснаар хүн төрлөлтөнд амарсан юм. Хэрвээ тэр зүгээр л үхээд үхсэн тэр чигээрээ үлдсэн бол түүний тахил нь хангалтгүй байсныг илэрхийлэх байсан биз. Үүний үр дүнд итгэгчдийн гэр бүл өөрчлөгдөхгүй болж тэд үхснээ дараа ямар ч найдалгүй болох байсан. Түүнчлэн мөнхийн амьд гэрчлэл ерөөсөн байхгүй байх байлаа. 1-р Коринт 15:20-р зүйл ингэж бичжээ. Харин чухамдаа Христ үхснээс амьдлогдсон бөгөөд нойрсөгдсөөс анхны үржинс мөнгө.
Эцэст нь хэлгээд бичээс Есүс Христ итгэх бүх хүн яг түүнтэй адил мөнх амь хүртэл амьдлах болно гэж маш тодорхой хэлдэг. Коринф том цаашлаад Христийн дахин амьдлах түүний гин нүглийг ялсан ялалт бидний гин нүглээс хамаарлыг ялан дийлэх хүчтэй амьдралаар амьдрах боломжийг өгсөн байгаа хэлж өгдөг. Мөн бидний хүлээж авах амьдлуулагдсан биеийн алдартай чанарыг тайлбарсан байна. Түүнчлэн Христийн дахин амьдралын үр дүнд түүнд итгэсэн бүхэн үхлийг бүрэн төгс ялах болно гэж тунхаглав. Христийн дахин амьдрал нь ямар гайхалтай үнийг агуулж байна вэ? Төгсгөлд нь тиймээс хайр ахтүүнэр минь та нарын нүрэх хөдөлмөр эзэн дотор хоосон зүйл биш гэдгийг мэдэж тууштай байж гуйж дайвалгүй эцний үйл хэрэгт үргэж бэлгсэн байх хэмээн Илч Паул загсан байна. Библийн дагуу бол Есүс Христийн дахин амьдралыг хамгийн тодорхой үнэн гэж үздэг. Библиэд Христийн дахин амьдралыг 500 орчим хүмүүс харж гэрчилсэн гэж тэмдэглэсэн бөгөөд Есүсийн дахин амьдралыг амьдралын түүхэн баримтдаар үндэслэсэн Христ чухал үгс бичигдэн үлджээ. Есүс Христийн амьдрал бидэнд мөнх амийн хүсэл найдварыг өгсөн. Йохан 17-ийн 3-р зүйл ийм үгс байгаа. Цорын ганц үнэн бурхан таныг болон таныг илгээсэн Есүс Христийг мэдэх нь мөнх амь мөн. Мөнх амь бол цорын ганц жинхэнэ бурхан ба түүнийхүү Есүс Христийг мэдэх мэд явдал юм. Есүсийн нэрээр амьдрах нь Тэнгэрт Есүстэй хамт мөнх амьдрал гэсэн утгатай. Өнөөдөр бүх хүмүүс коронавирусаас болоод айдастай тав тухгүй амьдарч байна. Гадаа гараад хүмүүстэй чөлөөтэй харилцаж чадахгүй, хоолны газарч тайван хоол идэж чадахгүй байна. Хүмүүст гадагшаа гаралгүй гэр гэртээ байх нь арай дээр үед байгаа. Мөн гэр бүл эх орноосоо хоол газар буцаж чадахгүй төвчгцсэн хүмүүс ямар олон байв вэ? Тэд их нуттай очвол болоо гэж бодож байгаа бололтой. Гэхдээ энэ үед Есүс амьсан баяр болж байгаа нь үнэхээр гайхамшигтай. Энэ цагт ор бидэнд үнэхээр амьсгалд итгэл хэрэгтэй байгаа. Итгэл хэрэгтэй байна. Ихэнх хүмүүс үхлийн амьс байгаа үнэн юм. Гэхдээ Иохан 16-ын 33-р зүйл Есүс ийхүү хэлжээ. Миний дотор та нар амар амгалан байг гэж би та нарт энэ зүйлсийг хэллээ. ертөнцид та нар зовлонтой байв. Гэвч зоригтой байх тун би ертөнцийг яасан гэж айдлаа. Бид үнэхээр вирусаас айх зүйл байхгүй. Эзэн Есүс бидний төлөө үхлээс амилжээ. Дуудлага 118:17 зүйл ийм юэлтэй үгс байгаа. Би үхэхгүй харин амьдрах бөгөөд эзний үсийг тунхаглах болно. Тиймээ бид амьд байж эзний үсийг тунхаглах болно. Эзэн та бүхнийг ерөн салгах болтугай. Амен. Дүгнэлт. Есүс хэлж ярьж байснаараа үхлээс амьдсан. Энэхүү Есүс бол хаадын хаан, эзний эзэн билээ. Есүс бол аврагч Христ, Месия. Үнэхээр бурхан ертөнцийг үнэхээр хайлаж цорын ганц хүүгээ бидэнд өгсөн. Иймээс хүүд итгэгч бүхэн мөхөхгүй харин мөнх амьтаа байх болно. Бүгдээрээ энэ дэлхийд итгэлээ эцсүүтэл сахиж мөнх амийг олохын төлөө тэмцэцгээе. Үүний тулд бид цэвэр зүрхээр эзний гэрээ хайдаг жинхэнэ христийн дагалдагч болцгоо. Та бүхэн Есүсийн биед амьдсан бүхний түүний нэрээр илбэг дэлбэг амьдралаар амсах болтугай гэж ерөөж байна. Айлхуу шигсэн
Yürüşsə tiyət əmməndir dətəndə zürüdən.